Эрдэнэ хотын иргэн танд энэ өдрийн мэнд хүргэе. Эрдэнэ хот маань албан бус тоогоор 120 гаруй мянган иргэнтэй, за 30 гаруй мянган өрх айлтай. Тэгвэл яг тэр нэг өрх айлын гадаа бид ирээд байна. За түүний хувьд Эрдэнэ хотын унгаа иргэн, Эрдэнэ хотын төрхөд төрсөн Эрдэнтийн анхдагч нарын нэгэ. Тэрээр 5 хүүхдээ ээж өнөөдөр хүнд өвчний улмаас өдрөөр биш цагаар одоо амнаас эрүүл мэнд нь хэмжигдэж байгаа. Энэ ээжийн ганцхан чин хүсэл нь өөрийн 5 хүүхдээ өөрийн гэсэн арга хоронтой болгоод энэ хорвоогоос буцах юмсан гэсэн ийм л одоо ганцхан хүслийг тээж аваа. Тэгэхээр өнөөдөр бид яг энэ сурвалжлагаа бэлтгээд эрдэнтчүүдээсээ эрдэнтийнхаа сайхан сэтгэлд ард түмнээс нэг зүйлийг хүсэх гэж, нэг зүйлийн тусламжийг гуйх гэж энэ айлын гадаа ирээд байна. Тэгэхээр Намдлизийн уран бүтээлчдэд оюун эрдэнэ гээд энэ юмхтэй төрсөн их чинь хандсан. Төвний хувьд бол илэгний одоо хүнд өвчтэй эцсийн шатандаа орчихсан. За түүнийг илэг шилжүүлэн суулгах одоо цар ганц боломж байсан. За гэтэл цаг хугацааны хувьд өвчлөл нь маш хүндэрсэн учраас түүний хувьд одоо хаалгаанд орох боломж, за дээр нь санхүүгийн хувьд бол ямар ч боломжгүй хэмжээнд хүрчихсэн. Хүний амнаас эрүүл мэнд өдрөөр биш, за хоног, цаг, минутаар хэмжигдэж байгаа ийм хүнд цаг үед түүний яг одоо амьдарч байгаа энэ одоо зуны байшинг өөрөө уг нь одоо худалдаж авахаар энэ одоо байрны эзэн, хашаа байшингийн эзэнтэй анх албутаж уулзаж байсан. За гэвч түүний хувьд энэ байшин худалдаж авах ямар ч боломжгүй болсон тул сүүлийн нэг жил түрээсийн хэлбэрээр одоо ашиглаж амьдарч байгаа юм байна. Өөртөө байсан хамгийн эдэг мөнгөө одоо сүүлийн 2 жил эмчилгээндээ зориулсан боловч үнэхээр хүч мөхсцэн байна. Одоогоор 5 хүүхдийн хамт энэ одоо зуны хүүтэн байшинд амьдарч байгаа. За энэ байшингийн эзэн болвол жил гарны хугацаанд хүлээсэн учраас одоо цаашид одоо өргөжлүүлэн амьдрах боломжгүй гэж хэлсэн байна. Зүүнээс хойш энэ ээжийн биеийн жирс муудсан, за дээрэс нь гэвэл ерөөс унтаж чадхаа байсан гэж бас бид нарт хэлжээсэн. Учир нь гэвэл одоо өнөөдөр ингээд энэ байшингаас гарвал хаачих вэ гэдэг ийм одоо маш хүнд асуултад тулгарсан учраас энэ ээжийн хувьд гараа далхаад ажил хийгээд гараа далхаад асуудлыг шийдэе гэхэд ямар ч боломжгүй болсон учраас эрдэнтийнхаа сайхан сэтгэлтэй, ээжүүдээс сайхан сэтгэлтэй ард түмнээс тусламж гуйж байгаамаа. Тэр хүний амьдрал гэдэг бол үнэхээр бас таашгүй, за ялангуяа бол хүнд өвчний өмнө бол хин ч одоо хүч мөхсдөг. За дээр нь карманда мөнгөгүй, орлогогүй ийм одоо хүмүүсийн хувьд бол үнэхээр хамгийн одоо хүнд тусдаг. Тэгэхээр өнөөдөр бидний энэ сурчлагаар дамжуулан үзвч та бүхэн бас сайхан сэтгэлд ээжүүд маань энэ ээжийн чин хүслийг нь биелүүлээд хамтдаа бас энэ ээжид 5 сайхан хүүхдийн ээжид бас хандвийн сайхан гараа сунгаад өөрийн гэсэн ар хоронтой болохт нь хамтдаа тусалцаая гэд энэ сайхан үйлс та бүхнийг нэгдээчээ гэж уриалж байна. Тэгэхээр Эрдэнэ хотын бас унгаан иргэдийн нэг юм байна шүү дээ. Тэгээд одоо яг Эрдэнтийн хүн болоод Эрдэнтийн айл болоод хэр удаж чинь? Өө энд удаж байна манай хот. Манай ээж аваар анхдагч. Тэгээд би өөрөө Эрдэнэ хоттой төрсөн. Тэгээд унган одоо энэ нутаг маань юм хамаа Эрдэнэ хотол. Нэгц юмлэгт төрж исэн. Та яг оншоо хизээ мэдсэн бэ? Тэгээд оншоо мэдснээс хойш бол одоо эмчнэрийн ярьж байгаагаар бол маш хурдцтай нөгөө хүндрэг шат руу орчихсон. Эмчилгээ бас тухайн үедээ сайн хийгдэж чадаагүй. Би нэг 2 жилийн өмнө мэдсэн. Тэгээ 3 жилийн өмнөөс болно юу яжсан анх энд шинжилгээ өгж явахдаа зүгээр гарч исэн. Тэгээ 1 жил нь би бол зүгээр ингээд одоо гэж ажил хийгээд.
Тэгээд гинт 2 жилийн өмнө гинт гисмангийн устал. Яг энэ 78 сартай хүний гинт гинтлийн болчтой ирсэн. Тэгвэл энд үзсэн чинь хот руу ажиллагаанд явгээл. Тэгээд хот очиод ингээд аяугаар харсан. Илэний хатурал сроц гэлтийн анштай гарсан. Илэг солих боломжтой гэж юмч нараас үздэн. Тэгсэн юм. Сая би хамгийн сүүлдээ сая 10 сард ингээд хот руу энд Эрдэнэ тоттой гэдэг нь 14 хоног муудаад гинт бас гиз маань ингээд зэрэгэд хам бүр дэше толчаад амьсгалж чадахгүй ингээд давчтаад гэдэг бүр халуураад тэгээд ингээд төрөн дуудсан. Тэгээд энэ чинь Эрдэнэ тот энэ чинь би Орхон аймагтаа би нэг 14 хоног эмчлэгдэж хагаад тэгээд хот руу явах гэсэн маягт хийж гисэн надаа 10 сард. Тэгээд хот руу очиад ингээд үзэлсэн. Аппарат нэртэд ороод ингээд үзэлсэн. Тэгсэн чинь илэг бол айгүй амар юу яцсан байна. Ураг айгүй алдсан байна. Уураг ерөөс байхгүй. Шахуу ингээд хатаад бүр ингээд унмахад ямар ч болцсон байна гэсэн. Тэгээд их чинь одоо 2 чуда ингээд ус ахуулчихж байгаа байхгүй. Тэгээд энэ усыг ч одоо ингээд байн байн ингээд аваад тахаар айгүй муу байдаг гэсэн. Цааштай энэ тэгээд саяханаас хэлсэн хитэгчт нь одоо найдвар байхгүй илэг суулгана л гэж бодохгүй л тэгээд ер нь найдваргүй болж байгаа гэдэг. Зөөр одоо ингээд их жоохон мөрөөс орохгүй юм да. Яа ингээд ирэхээр шингиймж орохгүй. Аягны нэг тал шингэн цай уулаа гэж гэхэд л ерөөсө тэлж ингээд одоо ингээд айгүй хатуу. Ингээд бариад үцгээд ингээд амар хатуурсан. Тий, их ч надаа ингээд юм уухгүй. Зөвхөн уруулаа ингээд уухараа чигшүүлэх маягаар явчих. Надад ингээд айгүй мэддэггүй өвч юм билээ л дээ. Өөртөө ерөөс юм итгэхгүй хүн харахад бол ирүүлэх юм шиг. Өөртөө өвдөж шаналаад нэг амар болоод байхгүй. Яг адаха тулаад ирэхээр одоо бүр эцэттэй талахаар ингэж хатгадаг болчихдээ байли. Хатгаад тий өвдөлт өгдөг хатгадаг, тэлдэг. Тэгээ юм орхон очиж байли. Өвчнөө хичээгээд бүр ингэж юм итгэх гээд ингэж бүр хичээгээд байгаа мөртлөө ингэж юм өрсө орохгүй. Чохон юм орлоо гэхч чин тэгээд энэ рүү чин хатгаал юм их тэлэл тэгээд шээсрээс байхгүй хаагдцэг чин дэ шээс байхгүй тэгээд хөл гар чи ингээд хавнда толцсон тий одоо ингээд хараа бүр ингээд одоо эндээсээ ингээд хүний хавн чи ингээд нөгөө хөлөөс хөлнөөсөө яадаг бахт эн чи ингээд дээрээсээ доош ингээд явчихдаг юм байлээ шүү дээ хавн чин тий одоо ингээд бүр аим миний доороос дээш Ч гэлдэв тий ара ийм амар хавн та одоо ингээд л ирсэн одоо шүний доторлоо одоо ийм болж байна одоо тэгээд энэ гой мууны нийл ингээд нөгөө хавн эн чи хавн чин нийл ус гэсэн үг шүү дээ ус тий тэгээд ус чи одоо ингээд явцараагаад нөгөө ураг алтцсан би чи нөгөө илэгчин гэж уургийг ингээд юм хүний биеийн төв хоол унд ингээд явах ёстой ураг нь байхгүй учраас шингээх тийм ямар ч байхгүй. Усаа тэр нэг устаад эрүүл ирэхний идэх маягаар одоо төс мөс рүүгээ орцсон мэт хэсэгч. Төсний томролттой. Юурээс надад эрүүл ирэхтэн гэж та бараг байгаа мутаал гэж би ботсон эмчнэр яриад зөвлөмжөр орохтол. Ууш хэн ягаад устчих вэ? Ууш чиг тэгэл одоо бага насандаа их чинь яг хатгаа ханиад хүрлээ гэж бодох чинь тэгээ тэр нэг тоохгүй. Зүгээр энэ тэргээр тэгсгийгээр идгээчдэг. За энэ ингээд яваад байх нөхцөлд бол ууш гэдэгэд цаагаар идэгдээд явд юм билээ. Тэгээд их чинь сая бас эмдэг твтгтээ бас хажууд нь оюуны хажуугаар, илэгний хажуугаар энэ зүүн ууш шиг устаад дан ус битүү ус дүрчээд гуурс тагч юм биш. Дан гуурсаар ингээд ус нь гойжол. Тэг уурсаа авчихаар нэг уушгинд нь ус нь дүрчдэг бас. Цавхар бас завур оншо. Цавхар завуртаа яваа. Одоо бас аа эдгэрэг байгаа тий. Эдгэрэг биемлэг твтгэхэд тэгсэн амиг тэгээд чинь бас эмлэг твтгэх бас боломж бас байхгүй дээд. Бас байхгүй болчоод одоо ингэж бай чинь бас. Аа гэж чинь одоо энэ оюутны одоо том гэж чинь байна. Тэгээд дөмөн одоо энэ бас аюултай өвчин тусчаад бид хэдэд бас хүн туслах уу яах удаа тэгэл нойртой нойргүй хонох үе байна. Бид нар бас боломж ороод дэм тус болцоол аль болохоор л үгэнийгүүд нь олгоод нэг амьдруулаад амсгалуулчих юмсан л гэж бид нар зориг зүтгэж яцгааж байна. Тэгээд одоо миний Монгол нийт сайхан сэтгэлтэй ард түмэндээ одоо дүүдмэн туслаач одоо би сая
айгүй хүндэрсэн хин хэцүү байт юм байна. Тэгээд гайгүй үед нэг ч бас ингэч нэг ч үнэндээ бодсонгүй. Тэгээд сая 10 сараас бит 2 гинт муудаад би аваад Улаанбаатар 1-р эмнэлэг рүү маш хэттэй битэр явсан. Тэгээд эмчилгээний явцад маш хүнд очисон. Үнэхээр хүнд очисон. Тэгээд бас их төвчээртэй, би сайтай, суурвал их сайтай. Үдийн болтол ингэж байж гэнэ гэдэг чинь бас би сайтай хүн байна. Тэгээд эмчилгээ одоос үнэхээр амар байдалтай байсан. Тэгээд үнэндээ хэлэхэд энэ шүнийг яаж өнгөрөөдөөл гэж их чи одоо бид нар бодож байна. Тэгээд гайгу гэж эмч манайхаа очтгүй битэрийг хүлээж авахыг хэлж байсан. Тэгээд тэр сайхан сайн эмчийнхаа бас энэ сайн эмч нарын буян бас дүү мань үдгээс үди тань бас сайхан болоод битэр ирсэн. Тэгээд тэрнээс очоод одоо бас дахиад одоо ингэ ирсэн удаад нэгэн та одоо ингэ нөгөө ургаа алдаад одоо ингэ клэри чинь гэдэг юм өгч нь одоо эмч хүн болохоор сайн мэдгүй басгигаал ингэ гитсэн одоо ингэ ирхийн тэгээд одоо цаашдаа бол бас эмчлэх юмш боломжгүй одоо тэгээ яг хар гэрээр одоо тэгээ сүлийн шатандаа бол яг элэг сэлжүүлэн суулгах бас боломж бол байна гэж бас хэлсэн. Одоо тэгэхээр Эрдэнтений хам бас сайхан сэтгэлтэй ялангуяа би бас ээжүүдийг уриалмаар байгаа. Тэгэхээр 5-5 хүүхэдтэй энэ ээжүүд одоо бас эрүүл болохын тулд тийм өдөр тутамдаа бол танд одоо эмчилгээний урсгал зардлууд гэж маш хүнд асуудалтай тулгарч байгаа шүү дээ. Зөвхөн уурган л гэхэд юм өдөө 250 мянгаар би авч байгаа. Нэг удаа 100 грамм тусал уурга бол зөвхөн судсараа л хэлэхэд тэр нь 250 гэдэг. Тэр доош маш ордтгүй. Тэгээд байнга илгэний юм байнга уучих хэвээр зөвлөрүүлэх тийм юм. Тэгээд дэрэс нь ингээ хавганцын тохиолдолд бол энэ хавган гэж одоо буулгах тий. Тэгэл бараг л одоо энэ юу яаж байгаа. Ягсо хоногт ятгатаа дор хай бай гэхэд та нэг өдөр одоо нэг хоноол нэг уурга нэг алцахгүй хийх юм хийхгүй л бол ерөөсөө найдваргүй л гэж хэчтэн хэлсэн юм чинь. Ерөөсөө уургаар л тань 8 нас ирүүл мэд хэр удаан амьдрах уу гэдэг юм хэмжигдчих. Одоо ингээд уурга байхгүй би сайн уурга ерөөс хийгээдэг байхтай л юм шүү дээ. Чин тулаал одоо ингээд амсгалж чадахгүй явж чадахгүй одоо ингээд тонгоож ярьж чадахгүй ингээд л ингээд чадах унтж ерөөс чадахгүй чинь 50 амгалан удаа унтчихээс удаа натаа байхгүй нойр ингээд яха батдаг амар хатдаг өвддөг шаналдаг. Имээ тасалдах хэмжээнд хүрч өө бүр хүрээд бүр энэ тулаас байж нэг чинь тэгвэл аргаа ороод их чинь нөгөө өөр өөртөө манай ургамал бослож байгаа сууж байна наа чи. Сэтгэлээр идгэж ингээд ургамал бослохоо яа чи орохгүй байсан ч гэсэн хэвээр яа чи хэл юу халаад тий зөндөө ургамлууд шилэрний тэр сайн ингээд хэлэхэр чинь тэгэл хүн аргаа арахаараа тэгээ өөрөө ин тэрэг хүчрэхгүй байх учраас одоо ургамлч гэсэн аваад бас туслагаад байвал нас надад яах болов өөрчлөгдөх болов жоохон дарагчих болов гэж бодоол гэж надад ууж ин да. Хүнийтэй хамгийн хэцүү зүйл өөрөө өвдөж цавхан хааж байгаагаар нөгөө ахトゥ гэр бүл бүх хүмүүс энд бас ёо тийм хямраад тийш тээ хамтдаа тийш тээ чинь ганцаараа штэ ахトゥ амаад садан тэгээл цэг их гээл тийм бүгд л ерөөсөө хэцүү байгаа шүү шаналын та тий зөөв шүү бүгд л ботлол тий хэцүү яач хуул хэлбэн гэл уцтай л хөрхэт тийм л хит мэдээж нөгөө эхлээд онш тодроод эмчилгээлэх явцад ахトゥ одоо амраг садан гээл ингээл бүгдэнд нь л чадлынхаа хэрэг тосолж байгаа одоо ингээд эцсийн бүчиг бас яг гарч ирээд тосолж ийхээр боломж бололцоо байхгүй байгаа учраас Эрдэнтений хаан бас айхан сэтгэлт ээжүүдийг зайлан ажихуун гэж байгуулгуудыг одоо Эрдэнтений хаан анхдагч унган бас энэ Эрдэнэ хотын унгаа иргэн оюу Эрдэнэ бас туслаач ээ гэд бид бас уриалж байгаа. Тэгээд яагаад бас нөгөө яг бит хоёр бол өнөөдөр ингээд илгэж шилжүүлэн сул хагалгаанд орох гэсэн юм аа.
өнөөдөр бас 150 сая 200 сая төгрөг олох хэрэгтэй байна гэдэг тусламжаас өнөөдөр бит хоёр гоох гээгүй гол бит хоёрын бас сайхан сэтгэлтэй ард өмнөөс өсөж байгаа зүйл маань энэ амьдарч байгаа байр нь бол хүний цоны байшин төр түрээсэлж байгаа. Тэгээд нэг өдрийнхэн бас уургийг ядаж нэг аваад ах хэмжээний тусламжийг тий. Тий. Тий энэ орон гэр маань одоо энэ псож байгаа байшин маань одоо ингээд айлах ууны яха худалдаж авъя гэж бодоод бит хоёр энэ өвчин зовлон маань илэрхийс өмнө одоо энэ хашааг уулын байшин сонгож исэн. Тэгээ би гинт одоо өвчин хилж ирэх штэ гинт ингээд хүрээтэс надад. Тэгээд хамаг хураачсан мөнгө төргөө тэрэнд эмтэй амьд гэшхийн төлөө хүүхдтэй харагдахын төлөө хүм яг шаргахгүй тэгээд яа тэгвэл зэрсэн тагч тэгээд байдгаар зарцуулсан тий орон гэр тэгээд эд хөрөнгө бүхэл байдаг юм а бүгдийг гинт ингэж байгаа тэр тий дээш хаагдгүй яа өнөөдөр тэрэгт тодорхойлох нөхцөл байхгүй шүү дээ тий өнөөдөр би унтж байгаа янз бүр болчвол хүүхдүүдтэй хараад их үрдэж ийн гэж ятгатаа өрнгөсөн орон гэргүүтэй. Чарла тавлан ээлжилэн байдаг орчлон хахцрын сүдэрт зүрх даран уустагч хайрын өмрөдөө үжирн дуудаг юм аа. Тэгээд би өөрөө одоо ингээд зүтгэжээ хуулна би явах эрүүл байд би бол ажлыг голтгоо ямар ч ажлыг юм би хий хорнгийн асуудал бол маш таны хувьд бол толгондож байгаа асуудал шүү дээ тий. Өнөө авахчихсан. Тэгээ одоо ингээд энэ эдэн чи одоо жил гарсан одоо хүлээчлээ арга байхгүй. Зарахчихсан юм энэ одоо ингээд банах авна гэдэг ингээд орцсон. Тэгэхээр энэ хүн чи одоо цаанаас өөрснөө одоо ингээд сайн худалдаж 8 яг мөнгө төгрөх хэрэгтэй болоод байна. Одоо бид нар таних эсвэл одоо яа гэм ба авч чадахгүй бол үнэхээр гараа гараад одоо юу сулцгаж өгөө гэсэн тийм хариу хэлж байгаа. Хэлтий. Хилдэм байлаа минь хаашаа өвлийн үтэн нэг ч нас хаашаа явах уу тэгээ хаашаа явахгүй хэр энэ бас хүнээ бод чинь тэд гарам байхаас өдөө би яхад байлахаас илүү яхад тэгэхээр сайхан сэтгэлт арт өмнөөсээ за тэр дундаас эртэнцчүүдээсээ за бүр тэр дундаа сайхан сэтгэлтэй ээжүүдээсээ бас энэ одоо эртэнтийн унгуу хөхөд оёрдн ээжийн өмнөөс бас хүсмээр амлаа юу гэхээр өнөөдөр хилж ирдэггүй хээсж ирдэг гэж бид нар хэлдэг хүнд өвчнөө үед бол үнэхээр нөгөө байгалийн давагдшгүй өвчин зүйл гэдэгтэй адилхан хүнд өвчнийг яаж сэтгэлийн юм тийм хээгээр чин зоригоор давах гээд бас хүчин мөхсдөг зүйл байдаг шүү дээ. Тэгэхээр яг ийм хүнд цаг үед бас одоо энэ ээжиг сэтгэл санаагийн сайхан дэмжлэг үзүүлээд хамгийн хүнд хэцүү байгаа ор хорнгийн асуудал дээр нь бас жижигэн гэлтгүү тийм ээ жаахан гэлтгүүгээр бүгдээрээ астгалынхаа дэмийг хайрлаа туслая гэсэн бас энийг өрнүүлмээр байна л да. Тэгээд ихчээ хувьд бол уйггүй 2 жил дүүтэг амт ингээд энэ аюул төвчнийг хамтдаа тэмцсэн үнээр өнөөдөр дүүгийнхаа хүслийг дүүгийнхаа бас ард байгаа 5 нэлх хүүхдийг ор хоронтой үлдээч юмсан өвлийн үтэнд бас өнөөдөр ингээд гарлаа гэхэд хаашаа очих уу гэсэн ийм хүнд нөхцөлтэй байгааг бас тийм ээ өөрөө ингээд хамтдаа ингээд энэ олон жаргалын туулж байгаа үнэ хувьд бас аа бүгд л өвчин гэдэг чинь яста хэлж ирэх шийсч ирдэг гихчээр ста миний дөө хэцүү байдаг юм байна оо. Тэгээд хүн удаагаан бараа тамтагтай толохоор ингээд ер нь хинтээ хантгаач мэдхий байдаг юм байна. Тэгээд одоо хүний өмнөөс өвдцэн зовцсон биш гэл илэгэрээ л басах чинь нэгэрээ басахчих واخ гэж зүтгэхэд юм тийм байдгүй юм байна. Тэгээд одоо энэ нийт эрдэнэт чүүдтэй одоо ингээд эн дүүгийн мэн зовлон жаргалыг одоо та нар маань ингээд те элегнэгт эрдэнчүүдтэй одоо хэлэхэд одоо дүүгийн мэн зовлон жаргалыг одоо та нар маань ойлгож одоо дүүд минь таван сайхан хүр хүүхдийн бодоод энэ сайхан эмэгтэй хүний хүний сайхан сэтгэлийг бодоод энэ хэцүү үед нь одоо ард түмэн та хэд маань одоо бидний туслаач ээ одоо үтсийн ганц зорилго бол одоо орхоронтой л болгочмаар юм гэж одоо
Атомнасаа одоо гойж байна. Одоо сүлийн газ хүсэлтний байгаам да миний дүүгээ. Дээшээ тэнгэр хоол доош газар хатуу гихч эргэж чин одоо нэр үнэхээр л ард түмэндээ хантахаас одоо өөр надад ерөөсөө өөр сонголт бол үлдсэнгүй гихчт нь одоо тэгээ та бүхэн маань энэ байдлыг манай одоо ойлгож одоо энэ дүүгээ маань ганцхан л энэ хүслийг л биелүүлж өгт юм надад туслаач л гэж одоо нийт эрдэмчүүдээсээ энэ сайхан эхчүүдээсээ нийт ард түмнээсээ сайхан сэтгэл дэлгийн нэгт ард түмнээсээ одоо гихч гойж байна. Тал би ийм байдал зайвууралс маш өндөр байна шүү дээ тийм. Нөө минийд аяг хэцүү байна. Одоо өнөө шүнгэтлээ аяг их хатгуулж өвдлөө. Одоо минийдөө тэгээд цаг хугацааг бол баруулж минутаар л хэмжигдчихэж шүү дээ. Энэ хүний хувьд бол гэн дөө. Тэгэхээр одоо бид нар гэртэ очиод тоол идээд одоо суугаад ингээд л их сайхан байж ахын хүсэл өмнөдөө алах тийм. Одоо тэгэл болдгсан болол нэрээ хүсэл зорилго нь биелүүлэл сэтгэлээсээ л нөтөөг нэг ятгатай нэг хүсэл гэсэн биелүүлчихсэн гэж бодчих юм аа одоо ойлгож одоо энэ дүүгийн маань ганцхан л энэ хүслийг л биелүүлж өгт юм надад туслаач л гэж одоо нийт эрдэмчүүдээсээ энэ сайхан эхчүүдээсээ нийт ард түмнээсээ тэгээд одоо өндөө одоо байдал юм болохоор бас хэцүү байна. Тэгээд одоо нийт ард түмэндээ хантахаас өөрөө үнэхээр боломж алах одоо та бүгд нь л одоо туслаач л гэж гуйж байна. Хавчин техс манай өгдөг юм эстэрэг үргэлж чамтай байна гэж боддог хэсэг. Тэгээд ээж маань тэгээ энэ өвчин тусаад надтай л их хүндэлтэй туссан байгаа. Би тэгээд ээж аваа энэ өвчин ээж аваа энэ өвчнөөс салгамаар байна. Би өөрөө энэ өвчин төсч үзээгүй болохоор мэдгүй л хахтаа ээж минь дотор хэцүүлээд явах. Би бодтой надтай ингэж амир би амир ээж аваа өвчин хараад их шаналтай болох. Миний ээж тал бүр хөрөвсөж байгаа гэж болж байна. Эцэмэн өсөлтөд энэ өвчнөөс салаад өр хүрттэй байгаа сайхан амьдрах гэж байна. Миний ээж бол өвчнөөс салаад надтай үүрд мөн гэр бүлтэй байгаа ад жаргалтай амьдрах л гэж байна. Айдаг юм шиг яагаад үйлээд байгаа юм болоо ээжээгээд хөлийг нь барьж өгвөл энийн нэлт тос гараа ээж байгаа л илч өгвөл зүгээр болж ийнэ гэдэг айгүй өрөлтөлт тэр мөрөнд бодохоор тэ мэдрээ таныг энэ уйлал ингэж яхарч Тэрэл агуу бүхнийг юу хаарч зөвлөжгүй. Үлэн сүүгэн амтлж, уурал санчгийн нэгэн бүхнийг умартаж, ертөнцийн тайван амгалан бүхнийг бичи таамийн хитэндээ өгдөг. Би Эрдэнэт хотод төрж, Эрдэнэт хотод өссөн анхны унган иргэн гэдгээрээ үргэлж бахархаж явдаг цагаан чулуут багт оршин суух оюу эрдэнгийнх энэ эмэгтэй 5 сайхын хүүхдээ ээжээ. Харамсалтай нь түүний хувьд цэл залуухан насанда илэгний хавдаар өвчлөж оншоо мэдсэн цагаас хойш чадлаараа тэмцэн ч гэр бүлээ тэжээхийн эрхэнд ажил хийж явсаар эцэстээ өнөөдөр эмчилгээгүй болж амьдрах хоног нь багассаар байна. Сүүлийн 3 сарын дотор эмчилгээгүй найдар уу гэсэн онштойгоор гэртээ гарсан
За энэс хойш их хүний үрэг их сэтгэл нэг чонок түүнийг 50 унтуулаагүй маа. Хүний зуны байшинд амьдардаг энэ гэр бүл өнөө маргаашгүй байраа сулж өх болчихсон. Өвлийн хүүтэнд хаашаа очихаа мэдэхгүй хүнд өвчтэй хөл дээрээ гიშгэж явж чадахгүй. Инлэн шаналт цуга тунд эцсийн ганц найдвар нь сайхан сэтгэлт эрдэмтчүүдийн тусламж. Хүн аргаа бархаар бурхнаас энийг л гуйдгийм байна. Надад туслаач, надад туслаач. Өөр өөр хүн өвчнийхөө өмнө сөхрөөд ирэхээр юу ч хийж чаддгүй байна гэдгийг тэрээр ойлон хайлан бидэнд ярьсан юм аа. Өвчнөдөө шаналн өдр хоногийг чадан ядан өнгөрөөд суугаа түнд байгаа ганц орлого нь хүүхдийн мөнгө. Хүүхдийн мөнгөөр гол зогоож энэ тариага түр залгуулдагч энэ нь ердөө 5 хоногийн хугацаатаа эмчилгээгийг нь аргалдаг байна. Өвлцэн хоногудаа энэ тариа болон уурга авах хийлгэх боломжгүй тул тан ууж сэтгэлээ дэвтээдэг гэлээ. Өөрсдийн гэсэн бүх зүйлээ тед зарч эмчилгээндээ зарцуулсан байна. Өнөөдөр тед айлын зуны амбар толгоо орогдож өдөр хоногийг тоолцооно. Нэг л шүнд бие маань модож энэ хорвоогоос явчихвал ард нь үлдсэн алаг үрс минь ор хоронгүй яах вэ гэдэг асуулт цаг минут бүр бодогдож сэтгэлийн шаналт улам бүр оруулдаг тухай тэрээр ойлон хайлан бидэнд ярьсан юм. Өөхөх эрэхгүйч үхэлтэ өдрөр бас цагаар тэмтэж яваа түнд хамгийн дулаахан сэтгэлээр эрдэмтчүүд бид хамтдаа тусалцгаая. Тэрээр амьдруулаад өгөөч хагалгааны зардал туслаач гэж биднээс гуйгаагүй. Ард минь үлдэх үрсэд минь амьдрах газар олж өгч, амьд асрахтаа би өөрсдийн гэсэн дулаахан герт үрс минь үлдээсэй гэдэг чин хүслийг минь биелүүлж өгөөч л гэсэн юм. Түүний сүүлийн хүсэл бол энэ. Эрдэнэт хотын анхдагч иргэн гэдгээрээ бахархаж явдаг тэрээр хинээс тусламж хүсч байгаагүй маа. Ажлыг гололгүй хийж, барилга, мод чулуу, угаагч зэвэрлэгч гээд бүхнийг хийж ирсэн хүчрхэг эмэгтэй. Хүнд өвчнөөхөө өмнө өвдөс өхрөөд аргаа барахтаа инхүү олон түмнээсээ тэр дундаа эрдэмтчүүдээсээ эцсийн хүслээ хилэн байж тусламж хүслээ. Байгууллага хамт олон болон сайхан сэтгэлд иргэн та бүхнийг эрдэмтчүү та бүхнийг 5 сайхан хүүхдийн ээж энэ эмэгтэйд туслан гэдэгт найдаж байна.